Энэ удаагийн бичлэгээр дахин нэг Standoff тоглох болно. Ойр миний ханиад жоохон амар болохоор тийм ч сайн тоглож чадахгүй байна. Алтан ойр тоглохгүй болохоор орж чадах алдчих. Яа. Эй, хажуу талаас трак. Аа, за. Пүү. 99 нат ямар манай багийн хятад хүн бүр арай сайн байна. Я, би өмнөх бичлэгэн дээр ч хэлсэн. Би Standoff тийм ч сайн тоглодоггүй. Би та нарт өөр skin ийг харуулъя. Яа байж байгаа. Анх нэр анхаарал та нар миний бичлэгэн дээр гуйж байна. Like, subscribe дараад өгөөч. Миний одоо би та нарт skin харуулъя. Миний skin үүд нэг иймэрхүү байгаа. Энэ нь яг хоо зүгээр нэг хог. Энэ хэтэр зүгээр нэг хог. Энэ маань ч яг 7 голд юм байгаа. Тэгээд та нар тэр like, share, like, like, subscribe дарах юм бол би илүү олон бичлэг хийнэ шүү. Хэрвээ намайг 50 subscribe хүргэх юм бол би 7 хоногт 3 бичлэг хийж эхэлнэ. Биш үү, арай 3 барахгүй. Хичээл, ном, бэлтгэл, давтлага гэдэг. Нэг 7 хоногт нэг 2 2 бичлэг хийх байх шүү. Хэрвээ та нар намайг нэг одоо 7 хоног биш 14 хоногийн дотор намайг 50 subscribe хүргэж чадах юм бол би яг шинэ skin авна. Алис дээр би gold авъя. Тохирлоо шүү. Тийм болохоор та нар над дээр like, subscribe харангуут дарж өгөөрэй. Харуулаарай. Энэ компьютер дарна. Саяных арай л хурдан болчихлоо. Компьютер жоохон хурдтай. Хоноор дахиад ханиад хүрсэн.. Nice ах. Сайн. Айлах бас апдейт. Айлах бас сайн хүмүүс юм шүү. Одоо энэ удаагаар бичлэгээ дуусгая..